Орон тэрэг үзэгчтэй цагийн урт мэдээлэл хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Эдийн засгийн хямралыг даван туулах хөтөлбөрийг улсын хурлаар хэлэлцэнэ. Нийслэлийн хан улд үүргээс орон сууцны дахин төлөвлөлтөнд хамрагдсан 23 айл шинэ байранд орлоо. Манай улсын өсвөр насныхан болон оюутан залуусын дунд хар тамхи мансууруулах бодисны хэрэглээ өсөж байгааг холбогдох байгууллагууд мэдэгдсэн байна. Өнөр бүл төвийг шинэ байртай болгоход 3 тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байна. Өнөөдөр манай цагийн урд мэдээллийн хөтөлбөрөөр үзэгч та бүхэн эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Улсын хурл эдийн засгийн хүндрэлийг даван туулах тухай хөтөлбөрийн төслийг хэлэлцээр одоо тогтсон байгаа. За энэ хөтөлбөрийг нийтдээ 18 сарын хугацаанд хэрэгжүүлэх саналыг засгийн газар улсын хурлд гаргасан байна. Үн докторжуулах хөтөлбөр гэдэг чинь засгийн газрын боловсруулсан төслөөр бол эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд хууль эрх зүйн орчныг сайжруулж, бодлогын 60 гаруй арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Харин эдийн засгийн хямралын үндсэн шалтгаан бол бүх шатныхны хариуцлагагүй байдалтай холбоотой. Тиймээс хариуцлагыг бэхжүүлэх чиглэлээр эрх зүйн орчныг боловсронгуй болох шаардлагатай гэдгийг гишүүн аюур сайхан санууллаа. Шударга ёсыг бэхжүүлэх, төр нүүрсэн хулгайг арилгах, төр нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх энэ асуудлуудаа оруулаад энгийн энэ хөтөлбөрөө батлах саналтай байна. Ийм хөтөлбөр батлах юм бол энэ хямралаас маш богинохон хугацаанд бол гарна. Санхүүгийн системийн сахилга батыг сайжруулах чиглэлээр холбогдох хуулиудад өөрчлөлт оруулна. Тухайн зорилтыг хөтөлбөрийн төсөл тусгасан гэсэн тайлбарыг сангийн сайд чойдлосроо өгч байна. Гишүүн инх төвшингийн хувьд улс орон эдийн засгийн хямралыг даван туулахын тулд онцгой бодлогыг хэрэгжүүлэх, стандарт бус арга хэмжээнүүдийг авах, бодиттой зохицуултуудыг хийх шаардлагатай гэсэн байр суурьтай байна. Жишээлх юм бол энэ 35 мянган айлын орон сууц нь одоо ингээ бэлэн болцсон гэдэг шүү дээ. Энийг яах юм бэ? Ингээл байлгаад байх юм уу? Энэ тэгтэл цаанч нь байранд орё гэсэн хэдэн зуун мянган хүн байгаад. Олон мянган өрх байгаад байна. Тэдэндээ одоо хүрэх тийм байна уу? Энэ гэр хорооллын айлууд ч бол газраа өгье гэдэг шүү дээ. Сангийн сайд чойдлосрынгийн тайлбарлаж байгаагаар бол засгийн газар орон сууцны зээлийн хөтөлбөрт нэмэлт санхүүжилт олох үүднээс гадаадын их усврыг хайж байна. Зарим хилцээрийг хийж эхэлсэн. Ойрын хугацаанд дуусгах гэсэн чиглэлтэй байна. Гишүүн Батболдын хувьд эдийн засаг хүндэрсэн шалтгааныг бодиттой тогтоох, хариуцлагыг сайжруулах хэрэгтэй байгааг сануулж байна. Яг хямралтай орон грекээс эхлүүлээд ер нь бол төсвийн сахилга бат хариуцлага тэгээд энийг хэрэгжүүлэхийн тулд олон улсын валютын сан бусад одоо улсуудтайгаа хамтарж иж буцаад хариуцлагатай байна, сахилга баттай байх юм байна, итгэл төрүүлэх юм байна гэдэг ийм алхам руу орж байгаа шүү дээ. Харин банк санхүүгийн салбарыг эрүүлжүүлэхэд чиглэсэн өөрчлөлт хийгээгүй нөхцөлд эдийн засгийг хямралаас гаргаж чадахгүй гэж гишүүн Батцорыг үзэж байна. Бас тухайн асуудлаар хөтөлбөрт холбогдох заалтыг тусгаж байгааг сангийн сайд хэллээ. Энэ гадны банкаас бол айх хэрэггүй шүү дээ. Хурдхан шил одоо энэ гадны банкудаа оруулж ирж энэ банк санхүүгийн салбараа эрүүлжүүлж бас хөрөнгө оруулалт хийхгүй бол энэ эдийн засгийн хүндрэлээс гарна гэж одоо бид нэр яриад ч хэрэггүй. Тэгэхээр энэ дээр одоо Монгол банк засгийн газар одоо дөрвтэй арга хэмжээ хийгээч. Мөрийн хөтөлбөр дээр байгаа гадны банкыг оруулах эрх зүйн орчныг бий болгоод одоо яриад байлгүйгээр одоо шууд оруулаад иргэж тулгаж яана гэж ойлгож болох уу? Цаашид төрийн өмч таж ахуйн нэгжүүдийг үр ашигтай болгоход чиглэсэн зохицуултуудыг хий. Валютын ханшийн тогтвортой байдлыг хангая. Бас бүх шатнд төсвийн сахилга хариуцлагыг сайжруулах, өр зээлийн өндөр дарамтыг бууруулахад анхаарай. Томоохон төсөл хөтөлбөрүүдийг цаг хугацаа алдалгүй хэрэгжүүлэх, боловсруулах үйлдвэрүүдийг ч дэмжих хэрэгтэй гэж гишүүд үзэж байна. Улсын хурл эдийн засгийн хүндрэлийг даван туулах хөтөлбөрийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. Засгийн газар эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх чиглэл баримталж байгааг ерөнхий сайд Эрдэнэт улсын хурлд мэдээллээ. Тухайн салбарын хэмжээгээр шийдвэрлэх шаардлагатай асуудлуудын тухайд улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр яригдсан байна. Засгийн газар эх жилийн хувьд эрүүл мэндийн салбарын төсөв санхүүжилтийг одоогийн түвшнөөс нь бууруулахгүй байх, зарим чиглэлийн хөрөнгө оруулалтын хэмжээг нь нэмэгдүүлэх чиглэлийг баримталж байгааг ерөнхий сайд Эрдэнэт улсын хурлд мэдээллээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт эрүүл мэндийн чиглэлээр тусгацсан зорилтуудыг хэрэгжүүлэхэд шаардлагадах хөрөнгийг эх 2017 оны төсвийн төсөлд эрүүл мэндийн сайдын вакцины урсгал зардлыг 540 74 тэрбум 371.7 сая төгрөгөөр төсөвлөлөө. Энэ нь 2016 оны төсвийн тодтголын төвшингээс 25 тэрбум 130.8 сая төгрөгөөр өссөн дүү юм а.
За харин аслагдсан зарим аймаг орон нутгийн иргэдийн хувьд Улаанбаатарт ирж шинжилгээ өгөхийн тулд их хэмжээний зардал гаргадаг байдлыг хөнгөвчлөх боломж бий эсэх тухайд чуулганы хуралдааны үеэр өндөглөө. Хамгийн гол чухал зүйл бол өнөөдөр энэ хөдөө орон нутагт ялангуяа С вирустэй ч юм уу вирус байгаа бол хэдэн ширхэг С вирус байгаа энэ имийг би уух хэрэгтэй юугүй гэдгээ мэдээ гисэн хүмүүс маш их байгаа. Хөдөөний хүмүүс ирээд энэ шинжилгээг хийхээр энэ лабораториуд энэ шинжилгээг хийж вирусын тоолохдоо ойролцоогоор 500 мянган төгрөгийн төлбөр төлөхөөр ийм их зардалтай байгаа. Энэ бол 9 сарын 1-ээс эхлээд эрүүл мэндийн даатгалаар нь вирус тоолох шинжилгээг хийгээд эхэлсэн байгаа. Энэ бол одоо орон нутагт хэрвээ хийж чадахгүй бол бид нар сорьц тээвэрлэх журмаар журам гаргацсан. Сорьцоо тээвэрлээд аймагтаа хийгдэхгүй шинжилгээнүүд Улаанбаатар хоттой хийгдээд явж байгаа. За хөдөөгийн эмч нарт 5 жил тутамд олгодог тэтгэмж бас төрийн албан хаагчдыг тэтгэвэр тогтоолох үед нь олгодог нэг удаагийн буцалтгүй тусламж бол аймаг орон нутгийн боловсон хүчнүүдийг тогтвор суурьшилтаа ажилдаг байх сонирхлыг нэмэгдүүлэх нэг гол хөшүүрэг болдог. За тухайн дэмжлэгийг өөрчлөхгүй байх ёстой гэдгийг зарим гишүүн сануулж байгаа юм. За өрхийн эмнэлгүүдийг өргөдөх шаардлагатай тухайд ч мөн л яригдж байна. Ер нь Монгол улсын өрхийн эмнэлэг ачаалаад авахгүй боллоо гэж бид олон жил ярьж байгаа. Өрхийн эмнэлгүүдийг өргөдөх хэрэгтэй байна. Тоног төхөөрөмж боловсон хүчнээр сайжруулах шаардлагатай байна гэж олон жил ярьж байгаа. Энэ дээр тодорхой бодлого гарч байна уу? Энэ Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээлээр Улаанбаатар хотод ихэд 10 өрхийн эмнэлгийг энэ 2017 оноос эхэлж барихаар бид төлөвлөж байгаа. За цаашид эрүүл мэндийн зарим тусламж үйлчилгээний санхүүжилтийг төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд шийдвэрлэх, зарим аймаг орон нутагт эмчилгээ онцлогооны төв болон эмнэлгийн барилгуудын ажлыг түрэгдэх, богино хугацаанд дуусгах нэмэлт санхүүжилт хийх шаардлагатай тухайд ч яригдж байна. Цалин тэтгэврийн зээлийн хүүг үе шаттайгаар бууруулах боломж байгаа гэж Нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн сайд тайлбарсан байгаа. Мөн ахмад наснуудад олгох тэтгэмжийн асуудлаар салбарын сайд тайлбар хийлээ. Нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн сайд Номтой баярын тайлбарлаж байгаагаар бол төрийн банкны үйл ажиллагааны зардал зээлийн хүүд шингэдэг. Тиймээс тухайн зардлаа бууруулах шаардлага бий гэж үзэж байна. За цалин тэтгэврийн хүүтэй холбогдох асуудлаар түрүүнд нь олон нийтэд буруу ташаа мэдээллийг зарим их сурвалж цацсан гэсэн тайлбарыг салбарын сайд нь хэлж байна. Хэвлэлээр гарсан мэдээлэлтэр бол цалин тэтгэврийн зээлийг 6% байлгах ийм ташаа мэдээлэлүүд бол гарсан байх. За энийг би залруулах гэсэн. Тэр 6% гэдэг маань манай байршуулсан хадгаламжийн хүүтэр нэмэгдэж байгаа 6%. Тэгээ төрийн банк энэ асуудлын хүрээнд албан ёсоор надтай өцөгдрийн ээлжит ажил хэсгийн хуралдааны үеэр бид 6%-ыг хүүгийн нэмэгдлийг шат дараалтаа бууруулахад ийм арга хэмжээ авч байгаа хэлсэн. Цаашид тэтгэврийн зээлийн хүүг шатлалтаагаар бууруулж 15, 12, 9% хүрэхээр төлөвлөж байгааг Нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн сайд Номтой баяр тайлбарлаж байна. Эрчим хүчний сайд Ганхүү дулааны цахилгаан станцуудын үйлчлэлтийн бэлтгэл ажилдаа танилцсан байна. Монгол улсын эрчим хүчний хэрэглээний 70 орчим хувь Улаанбаатар хотын эрчим хүч дулааны хэрэглээний 60%-ийг дангаараа хангадаг 4-р цахилгаан станцын өвлийн бэлтгэл бүрэн хангагджээ. Энэ станц өвлийн улиралд 700-таагаар үйлдвэрлэлээ явуулахар болсон байна. Жилд 3.1 тэрбум киловатт цаг цахилгаан үйлдвэрлэдэг тус станц 7 дахь машина нэмж суйрлуулснаар өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэглээг хангахад чухал нөлөө үзүүлнэ гэж салбарынхаа харж байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажлын төлөвлөгөөг бид нэр графикийн дагуу 100% биелэлтэйгээр хугацаанд нь биелүүлээд явж байгаа. Одоо 6 дугаар турбин 11 сарын 7-нд үндсэн сүлжээнд бэлэн болгоно. Ингээд манай үйлчлэлийн бэлтгэл ажлын явц бол 100% хангагдана. Түүнчлэн 4-р цахилгаан станцын химийн цэхэд хүндрэлтэй асуудал үүсээд байгааг салбарын сайдтай дуулгалаа. Тодруулбал төв цэвэрлэх байгууламжийн бохирдол хөрсөөр дамжин гүний усыг нь бохирдуулснаас чанар стандартад тэнцвэргүй болсон гэлээ. Манай гүний усанд төв цэвэрлэх байгууламжийн бохирдол орж ирээд байгаа. Энээс болоод манай ус цэвэрлэгээний станцын ус цэвэрлэгээний төхөөрөмжтэй нэлээд хүндрэл учруулсан. Ийм байдалтай байгаа. Сонгон дээр бол манайх бол 12 гүний удаатай байдаг. Энээс бол 3 гүний удыг бол одоогийн байдлаар ашиглах боломжгүй байдалтай бэлтгэлд зогсоодсон.
Дараагийн асуудал нь нүүрсний чанар. 4-р цахилгаан станцын хувьд бага нуур Шивэ овоогийн уурхаагаас нүүрсээ татдаг. Гэтэл Шивэ овоогийн нүүрсний илчлэг бага байгаагаас нүүрсний дундаж илчлэг 3300 ккал хүрэхгүй байгаа юм байна. 4-р цахилгаан станц өнөөдрийн байдлаар 500-аа ажилуулж хоногт 8500-аас 9000 тонн нүүрс төлдөг. Оргил ачааллын үед 700 ажиллаад ирэхээр нүүрсний хэрэглээ 13000 тонн болж нэмэгдэнэ. Тиймээс Монгол Улсын засгийн газар цахилгаан станцуудын нүүрсний нийлүүлэлтийг тогтвортой байлгах зорилгоор уурхаануудад төсвийн зээл олгосон байнамаа. Төсвийн зээл 20 тэрбум төгрөгийг энэ хоёр уурхайд бол яаралтай шийдэж өгсөн. За үүн дээр бол засгийн газрын зүгээс одоо онцгой анхаарсан. Үүний үр дүнд одоо авахд бэлэн нүүрсний хэмжээ бол одоогийн байдлаар нэг 380 мянган тонн хүрчээд байгаамаа. За энэ бол өвлийн эд ачааллын үед ингээ 450 мянган тоннтой ингээ явахд бол боломжтой. Цахилгаан дулаан таслахгүй шугам хоолой найдвартай байдлыг бүрэн хангасан. Гэхдээ нийслэл Улаанбаатар хотын шугам хоолой хуучирч муудсан. Өнгөрсөн өвөл гэхэд Улаанбаатар хотод 30 гаруй шугам хоолойн гэмтэл гарсан. Ирэх жилээс эрсдэл өндөртэй хэсгүүдийг шинжилгэхэд зориулж улсын төсөвт 5 тэрбум төгрөг суулгасан тухай салбарын сайд мөн дуулгалаа. Нийслэлийн хаан улс дүүргийн хэсэг иргэд дахин төлөвлөлтийн хүрээнд баригдсан шинэ байранд орсон байна. 1 жил 2 сарын хугацаанд хийгдсэн энэхүү бүтээн байгуулалт нь орон сууцны байруудыг дахин төлөвлөхөд сайн дуурайл болж чадсан гэж иргэд болон мөн нийслэлийн удирдлагууд энэ үгээр онцлсан байна. Миний ард харагдаж байгаа энэ 26 дугаар байр бол 50-аад жилийн өмнө ашиглалтанд орсон. Өнөөдөр хүн амьдрах боломжгүйгээд нийслэлээс бол тодорхойлчихсан ийм байрнуудын нэг байгаа. Тэгвэл яг зэрэгэлдээ оршдог 27 дугаар байр нь өнөөдөр ингэж өөрчлөгдсөн байгааг үзэгч та бүхэн харж байна. Өөрөөр хэлбэл энэ бол одоо нийслэлээс зохион байгуулж байгаа дахин төлөвлөлтийн үр шимээр нийт 23 айлын газрыг чөлөөлөөд ийм хэмжээний барилга барьсан байгаа. Метр квадратын дээр 10 метр квадрат бол нэмж өгсөн байгаад байгаа. Энэ жижиг талбайг бол өстой маш зөв зохион байгуулалттай. Үйлчлэгээний байгууллага байсан болохоор яг үйл ажиллагаа үйлжсэн түрээс аваад Эпс компаниас. Компани маань одоо над 10-аас 15 квадрат нэмж өгсөн. Эвс Construction 23 айлын амьдарч байсан халуун усгүй дид бүтцэд бүрэн холбогдоогүй хуучин байрны суурин дээр 10 давхар 48 айлын орон сууц үйлчилгээний зориулалтаа офис барилгыг ашиглалтанд оруулсан байна. Энэ болохоор статистикийн хувийн гэрчилгээтэй зөвхөн 0 галтгоо коридор дээр ордог. Тэрийг бодитоор хэмжээд оруулаад тэгээд энэ дээр 10 м квадрат нэмж өгсөн ба. Орон сууцны дахин төлөвлөлтөнд хамрагдах болсон 30 гаруй байр хаан улс дүүрэгт байдаг. Тэднээс барилгын компанитайгаа сайтар тохиролцож чадаагүйгээс 8 байрны асуудал нь шүүхийн шатанд явж байгаа юм байна. 8 байрны орсон суугчид компанитайгаа шүүхтэр явж шít. Хэдэн жилээр энэ үргэлжлэж байгаа. За 8 байрны хувьд бол одоо ингээд барилга баригдаад явж байна. 14 байрны тухайд бол тендер залгах шаардлагатай ийм нөхцөл байдалтай байгаа. Энд бол 890 гаруй өрх 18 мянган иргэдийн асуудал байдаг. Тэгээ энэ бол бас иргэдийн эрүүл тайван аюулгүй орчинд амьдран суух энэ нөхцөл байдал бол нэлээд хүндэрсэн. Яг ийм үл ойлголцлоос болж дахин төлөвлөлтийн бүтээн байгуулалт саатдаг. Тэгвэл аль аль талаасаа асуудлаа шийдэх боломжит гарц гэдгийг ойлгож компани нь иргэдэд ашигтай. Иргэд нь ч компани ажилд хүндрэл учруулахааргүй байдлаар гэрээгээ байгуулж болдгийг энэ удаагийн бүтээн байгуулалт нотлож байна гэж хотын дарга онцлоо. Удаашаад байгаа тал нь бол иргэдийн зарим нь одоо болно, зарим нь болохгүй гэдэг. Хоёрдугаар бол нөгөө нэгдүгээр давхрын үйлчлэгээтэй хэсэг нь бол бас үнэн дээрээ тохирдгүй юм байлгаа. Энэ дээр бол хот нэлээд сайн зуршигч өгөх хүсгээд одоо гэрээ хийгдсэн байгаа байдлуудаа бол ихлүүлэх зайлшгүй шаардлага байна. Сая л өхөн амта метрополис хотын толгойн өвчин болсон орчны бохирдолд эд бүтцийн хүрэлцээгүй байдлыг шийдэх арга бол дахин төлөвлөлт гэдгийг хүн бүр хүлээн зөвшөөрдөг. Бас үүнийг чинь шийдээд өгье гэхээр хоошоо гэдгийгээ суучдаг. Ингээд хэдхэн хоногт бүтчих ажлыг жил сараар сунгадаг гаж үзэгдэл ажилд тун их саад болж байна гэж зохион байгуулагчид нь хэлж байла. Дашрамд дурдахад нийслэлийн хэмжээнд дахин төлөвлөлтөнд хамрагдах 150 гаруй орон сууц байгаамаа. Монгол улс Орос улманы улс бүгд дарамт хятад ард улсын хамтарсан цайны зам олон улсын холбоо байгуулагдсан. 3 улс хамтраад Ази Европыг холбож байсан тээвэр соёлын томоохон замыг судлах, аялал жуулчлалыг хөгжүүлэхэд анхааран ажиллаж эхэлсэн байна. Анх 1728 онд цайны зам байгуулагдаж
1928 он хүртэл Аз Европыг 200 жилийн турш холбож байсан цайны их замыг эрчимтэй судлах, аялал жуулчлалыг хөгжүүлэх боломж байна гэж эрдэмтэд үзэж байна. Цайны зам сэдвт эрдэмжилгээний баг хурал Монголд анх удаа оллоо. Цайны зам бол Хятадын хөхмөрнөөс эхлээд Бельгийн Остендыг хүртэл 12500 км байдгийг. За үүний 1100 км нь бол өнөөгийн Монгол улсын нутаг дээгүүр явж өнгөрдөг юм байна. Тэгэхээр энэ 1100 км-т бол Монгол орн дотор бол цайны замын 20 өртөө байсан. За замын үдээс тэгтээ хуучин замын үдээс шүү дээ. Замын үдээс хүрээг хүртэл бол 9 өртөө байна. Цайны замыг хамгаалах хувьд бол ялангуяа манайх шиг одоо ийм байгаль цагууртай одоо соёлын бит ус өвтөө ард түмэнд бол хамгийн чухал гэж бодож байна. Бусад улсуудын хувьд бол энэ цайны соёлынхоо цайны соёл болон цайны замын энэ судалгааны ажил дээр бол одоо хамгаалтын болон энэ асуудлуудыг л давхар одоо судалгаагаа хийгээд яваад байгаа бох. Бид нар ч гэсэн энэ дээр бол нэлээд сайн анхаарч явах хэрэгтэй. Цайны замаар жилдээ 4 сая тонн цай тээвэрлэгдэж байсан. Үүний 95% нь Монголын нутгаар дайран өнгөрч бусад орнуудад хүрдэг байсан. За тухайн үед хамгийн аюулгүй хэсэг нь Монголын нутаг дэвсгэр байсан гэдгийг хэлж байлаа. Цайны зам бол зөвхөн тээвэр ус, олон улсын харилцааг сайжруулах дэд үтц байсан гэж үздэг. Иймд цайны замын аялал жуулчлалын нэгдсэн холбооны Бээжингийн үйл ажиллагааны тунхагт манай талаас гар үсэг зорсон. За 2017 оноос эхлэн Өвөр Монголын урд төсөх хорны Хөх хотод төслийн газар байгуулагдаж брэнд бүтээгдэхүүн гаргаж эхлэхээр болсон байна. Орчин цагт бол энийг бол манай 3 улс, Оросын холбооны улс, Хятад ард улс, Монгол улс 3 улс цайны зам олон улсын холбоо байгуулж хуучин түүхэн уламжлалаа. Бид өнөөдөр орчин цагт аялал жуулчлалын бизнес болгож эдийн засгийн эргэлтэнд оруулж хамтаа хөгжүүлэхийн төлөө томоохон төсөл ажил болон хэрэгжүүлж эхлээд байна. Орос, Монгол, Хятад 3 улс цайны зам нэртэй томоохон төслийг хэрэгжүүлнэ. Улаанбаатар хот зүүн хойд Азтай бизнес, соёл, спорт, аялал жуулчлалын төв болох боломжтой. Иймд энэ төсөлд нэгдсэн байна. За цайны замын олон улсын холбоонд Улаанбаатараас гадна Оросын холбооны улсын Өвөр байгалийн хязгаар, Бүгд найрамдах Брэд улсын Эрхүү мужи, Бүгд найрамдах Хятад улсын 7 мужи, Өвөр Монголын өөр төсөх орон гээд нийтдээ 12 гишүүн илсээд байгаа юм байна. Монголын өмгөөлөгчтэй холбооны ээлжид их хурал өнөөдөр зохион байгуулагдлаа. Одоо үзэгчид та бүхэнд энэ хурлын талаарх сурвалжилгыг хүргэе. 1928 онд өмгөөлөгчийн анхны эрх зүйн зохицуулт болох шүүх таслах тухай олон тусламж үзүүлэх бүлэгмийн дүрм гарснаас хойш 44, 52, 65 онуудад өмгөөлөх байгууллагын дүрм шинжлэгдэж 1978 онд Монголын өмгөөлөгчдийн коллегийн дүрм 86 оноос өмгөөлөх байгууллагын тухай хуультай болоод явж байсан бол 2012 онд өмгөөлийн тухай хууль хүчингүй болсон. Өнөөдөр ийм бие даасан хууль шаардлагатай байгааг хэлж байна. Үндсэн хуулиар хүний эрх, хууль ёсны эрх ашигыг хамгаалдаг гол субъект маань өмгөөлөгч. Тэгээ өмгөөлөгчийн эрх зүйн асуудал өнөөдөр хүндрэлтэй байгаа юу? Байгаа. Ягаад гэвэл өнөөдөр өмгөөлөгчдийн эрх зүйн байдлын хараа тус байдлыг хамгаалсан эрх зүйн байдлын бие даасан хууль өнөөдөр байхгүй байж байгаа. Тэгээд хуульчин эрх зүйн байдлын хуульд хамааруулаад өмгөөлөгч гэдэг хүн бол шүүхээс төлөөлөх эрх авч өмгөөлийн үйл ажиллагааны эрхтэйгээр ингээд хэрхэн шийдвэрлэх ажиллагаанд оролцож байгаа. За өмгөөлөгчдийн эрх зүйн асуудлыг тусгасан бие даасан хуулиас гадна өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа бусад хуулиудад шинжлэх өөрчлөх шаардлагууд олон бий. Хуулийн цоорхон цаанд хүний эрхийн зөрчил үргэлж нуугдаж байдгийг сануулж байлаа. Эрүүгийн байдлын шийдвэрлэх, хэрэгжүүлэх, эрүүгийн хуулийг хэрэглэх энэ асуудал бол бас нэлээд чухал иш холбогдолтой. Энд бол өмгөөлөгч тодорхой хэмжээний үүрэг оройлтод оролцдог. За яагаад энэ үүрэг оройл нэх өндөр байгаа юм бэ гэх юм бол анхан шатны давзаалт шатны шүүхээр шийдвэрлчихэд улсын дэд шүүхээс тодорхой хэмжээгээр бас хэрэгүүд нь бол цагаат хатад ингэж байгаад байна. Тэгэхээр энэ бол хууль хэрэгжүүлэх явцад мэдээж хууль хэрэгжүүлж байгаа субъектүүд байдаг юм уу? Энэ асуудлууд тодорхой хэмжээгээр хүний эрхийг зөрчиж эрх зүйн акт гаргаж байна. Манай иргэд хүмүүс өөрийнхөө эрх үүргийг зөрчиж байгааг юусэн мэддэг. Хамгийн гол асуудал яагаад мэддэг гэхээр хуулиа мэддэг, хуулиа хэрэгжүүлдэг, хуулиа ойлгодог. Тэрнээсээ болоод өөрийнх нь эрх үүрэг зөрчигдөд, хүний эрх зөрчигдөд, зөрчигдсөний дараа хамгийн гол нь өмгөөлөгчд ханддаг. Монголын өмгөөлөгчтэй холбооны ээлжид их хурлаар энэ холбооны удирдлагын баг шинжлэхдэх юм а. За мөн цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хэлцлээ. Улсын тусанд амсан гэмт хэрэг түүний дотор харт тамхи мөн мансууруулга бодистой холбоотой гэмт хэргийн гаралт ихсэж улмаар
Зохион байгуулалтын арга хэдрүүд нь улам найрсаж хамрах хүрээнд улам бүрд хэлсээр байгаа. Гэмтэргийн бүлэглэлүүд зөвхөн нэг улс орн буюу нэг твийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулаад зогсохгүй, төв алгасаад байгаа нь энэ гэмтэрэгтэй тэмцэх мөрдөн байцаах асуудлуудыг, ажлуудыг бас олон улсын хэмжээнд шийдвэрлэхэд хүргэж байгаа. За манай улсын хувьд харт эмхний асуудал үндэсний аюулгүй байдалд нөлөөлөхүйц хэмжээнд хүрсэн гэж хэлж болохоор байгаа юм байна. За учир нь өсвөр насныхнууд болон мөн оюутан залуучуудын дунд харт тамхи мансууруулах бодисын хэрэглээ жилээс жилд өссөөр байгааг холбогдох байгууллагууд сануулсан байна. Улс үндэстэн дамнсан гэмтэргийн аюул дагуулсан өргөнөөр тархсан төрөл бол харт тамхи мансууруулах бодисын хууль бус эргэлт хүн худалдаалах болон хууль бус зэвсгийн 8-1 гэмтэргүүд юм. Нэгдсэн үндэсний байгууллагын мансууруулах бодистой холбоотой асуудал эрхлэх албанаас гаргасан мэдээлэлээс харахад гэмт бүлэглэлүүд харт тамхи мансууруулах бодисын хууль бус эргэлтээс жилд дунджаар 300-аас 500 тэрбум Америк долларын ашиг олдог. Энэхүү хууль бус эргэлтийн тархацын дийлэнх нь Европ, Ази твд оршдог гэсэн байна. Манай улсын иргэд Азийн олон оронд визгүй зорчдог, мөн манай улсын хил галийн байдлыг судалан үзснээр Монгол иргэдийг энэ гэмтэрэгт уруу татан оруулж байгааг үгүйсгэх аргагүй болоод байна. Сүүлийн үед манай иргэд харт тамхи мансууруулах бодисыг хил дамнуулан зөөвөрлөхөд оролцож, зарим нь хүний нутагт насаараа хоригдох улмаар цаазаар ахуулах ял сонсоод байгаа билээ. Тэгэхээр харт тамхинд өнөөдөр сүүлийн үед залуучууд нэлээд дамтах тийм ээ хэрэглэгчт нь болж байна гэж яригадаад байгаа. Энэ талаар ер нь хэр мэдээлэлтэй байв. Тухайлбал одоо яг ингээд оюутан хүний үед оюутнуудын дунд ийм юм ажиглагддаг. Ер нь бол нөгөө оюутнууд чинь ингээд нэг сэтгэл санаагаар унах ч юм уу, нэг найз охин одоо задлуудаагаа маргалдах ч юм уу, эсвэл нэг шалгалтанд унах ч юм уу, нэг тийм тохиолдол сэтгэлээр унаад өөрийнхөө сэтгэлийг нэг тайлгаруулах гээд яг харт тамхи ч юм уу мансууруулах бодис хэрэглээд нэг хэрэгэлсэн хүн ингээд угаасаа нэг донтдог гэсэн нэг судалгаа өгд юм билээ. Харт тамхи хэрэгэлсэн хүмүүс одоо хэрэглэж үтсэн хүмүүсийн 20% нь өөрийгөө харт тамхиас буцаж татаж гаргаж чаддаг. Үлдсэн 80% нь бол яг ингээд харт тамхи буцааж ингээд хэрэглэх болон сэтэл төрөө явдаг гэд. Тэгэл яг нэг удаагийн сэтгэлээр унсан үедэн ч юм уу нэг өөрийнхөө сэтгэлийг тайлгаруулах гэж бол хэрэгэлдэг залуучуудын хэрэглэл их өндөр болж байгаа гэж бодож байна. Гэтэ энэ бол маш мэдээж муу шүү дээ тийм. Харт тамхи гэдэг ихлээр санаанд бууж байгаа нь л ерөөдөө ер нь бол бас ингээ нөгөө нийгэмд ингээ тодорхой хэмжээний харт тамхи гэсэн яг ийм хоромшигтай ийм үр нөлөөтэй гэсэн нэг сургалт мургалт явдаггүй. Тийм учраас ерөөдөө харт тамхи мэдж байгаа юм шиг ирнэ бас ерөөдөө бас яг нарийн тийм мэдээ мэдэл байдаггүй байна. Одоо л ер нь сүүлийн үед одоо энэ оюутан залуучууд айгүй ихээр хэрэглэж байгаа. Тийм үү. Тэр бол тодорхой. Тэгээд оюутан залуус ихээр хэрэглэж байгаа гэхээр яг юу хэрэглээд байна тэд нар? Одоо яг өвс бол хэрэглээ. Тэгээд цааш бүр цаашлах юм бол тэгээд айс гэдэг мөс гэдэг байгаа. Тийм. Тэр бол удаас бол угаасаа овоож ирээд айгүй их бидний үеийн залуучууд айгүй их баригдаж байгаа. Харт тамхинд хүний уураг тарих мэдрэлийн системд нөлөөлдөг ургамлын болон химийн гаралтай мансууруулах бодис. Хаагдмал ил тод биш байдлаас шалтгаалan харт тамхины тухай үнэн бодит мэдээлэл огт байдаггүй байлаа. Гэсэн хэдий ч харт тамхинд мансуурагчид тодорхой хүрээнд байсныг үгүйсгдэг. Харин өнөөдөр харт тамхи газар авч залуус төдөөгүй өсвөр насныхан хүртэл харт тамхинд мансуурдаг нь нийгмийн хүндүр асуудал болоод байна. Цагаар мэдээлэл хөтөлбөртэй хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Эрүүл мэндийн салбарын сүүлийн жилүүдэд элэгний өвчлөл буюу элэгний ВЦ вирусын халдварын эсрэг нэлээд хүч тавин ажиллаж байгаа. Ингэхдээ вирус илрүүлэх шинжилгээнд өргөнөөр хамруулж онцлогдсон нөхцөлд эмчилгээг яаралтай эхлүүлэхэд анхааран ажиллаж байгаа. Улсын хэмжээнд элэгний өвчлөлийн улмаас жилдээ 2800 хүн, харин өдөрт дунджаар 7 хүн нас орж байгаа нь хүн амын нийт нас оролтын 15%-ийг дангаараа эзэлдэг гэсэн судалгаа байдаг. Анх 2011 онд улсын нэгдсэн төв эмнэлгийн санаачлагаар элэгний В вирусын вакцинжуулах аюун өрнөж байсан бол өнөөдөр харин элэгний БЦ вирусын эмчилгээнд эмнэлгийн эмч ажилтан албан хаагчдыг хамруулахаар болсон байна. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд элэгний өвчлөлийн эсрэг үйл ажиллагаагаа чиглүүлэн ажилладаг Оном Сангийн хан энэ удаад эрүүл мэндийн салбарынхны элэгний С вирусыг эмчлэх эдгэрүүлэх ажлын эхлэл болгож эмчилгээний 80% хөнгөлтийг улсын нэгдсэн төв эмнэлгийнхэнд үзүүлж байгаагаа мэдэгдсэн юм. Манай гемодиализийн төвд ажиллаж байгаа сувлагч нар бол маш өндөр эрсдэлтэй. Яагаад гэвэл тэр хүмүүс бол яг одоо диализ эмчилгээг эхлүүлэхдээ салгахдаа яг цустай бол харьцдаг. Бид нар эрүүл байж одоо ард иргэдэд хүртээмжтэй чанартай тусламж үйлчилгээг одоо үзүүлж чаднаа.
Өнөөдрийн байдлаар манай улсын нийт 40 мянга орчим хүн элэгний вирус илрүүлэх шинжилгээнд хамрагдаад байгаагийн 5 мянган хүн вирусын эмчилгээнд орж 4 мянга гаруй хүн эмчилгээ эхлүүлэх шаардлагатай гэж онцлогдоод байна. Элэгний өвчнөр бол жилдээ нэг дэлхийн хэмжээнд 450 мянган хүн нас орж байна гэж байгаа. Монгол улсад бол өнөөдөр хавдрын шалтгаандаа нас орж байгаа дотор 2 дугаар байранд нь элэгний хавдар орж байгаа. Тэгээ элэгний хавдрын шалтгааны нэг үндэс нь бол элэгний БЦ вирус байдаг. Монгол улс элэгний өвчл болон нас баралтын үзүүлэлтээр дэлхийд дээгүүр байр эзэлж байна. Энэ өвчлөлийг бууруулахад хамгийн чухал эхний алхам бол хүн бүр эрт үед нь онцлуулах, цаг алдалгүй эмчилгээнд хамрагдах явдал юм. Түүнээс гадна эмчилгээний төлбөрийн асуудал иргэдийн өмнө тулгамдж байгаа хамгийн хүндрэлтэй асуудал гэдгийг хаа ханаа ойлгож, боломжит арга хэлбэрүүдийг эрэлхийлсээр байгаа билээ. Улсын хэмжээнд хэрэгжиж байгаа төслүүдийн судалгаа шинжилгээнд харахад бол 99-с 100% үр дүнтэй байгаад байгаа нь бол нотлогдсон ийм нөхцөлд бол энэ эмчилгээнд бүгд л аль болохоор одоо бас хамрагдаж өөрийнхөө элгийг эрүүлжүүлэх ийм шаардлага байна шүү гэдгийг нийт олон түмэнд бас зөв мессеж өгж байгаа бас давуу чанар. Хүний сайн сайхан эрүүл мэндийн төлөө цаг наргүй ажиллаж байдаг эрүүл мэндийн салбарынхнаас эхэлсэн энэхүү аян арга хэмжээг улам өргөжүүлж илүү олон хүнийг хамруулах ажлыг зохион байгуулах болно гэдгээ холбогдох байгууллагын мэдэгдэж байсан юм а. Монс Групп нийгмийн хариуцлагынхаа хүрээнд нийгмийн эрүүл мэндийг сахин хамгаалахад чиглэгдсэн олон талтай ажлыг зохион байгуулж, эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, мөн эмийн эмчилгээний чанарыг дээшлүүлэхэд өөрсдийнхөө хувь нэмрийг оруулж ирсэн газар байдаг. За өнөөдрийн зохион байгуулсан бид элэгний Ц вирусын эмчилж чаддаг боллоо гэсэн сэдвэд сургалтыг Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 1-2 дугаар шатлалын эмнэлэг хувийн хвшлийнхэн гээд нийтдээ 40 гаруй эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын төлөөллүүдийг оролцуулан зохион байгуулсан байна. Сургалт семинарын үеэр элэгний Ц вирусын эмчилгээ онцлогооны удирдамж, эмийн бүртгэлийн судалгаа зэргийг танилцуулсны дээр Монголд элэгний Ц вирусын эмчилгээний үр дүн, арга барил, эмчилгээний практик дээр ажиглагддаг нийтлэг асуудлуудыг хэлэлцэж, Вирпасимыг эмчилгээнд хэрэглэхэд анхаарах зүйлүүдийг ч танилцууллаа. Монгол улсын хэмжээнд ойролцоогоор аль биесны тоогоор бол нэг 52 орчим мянган хүн нэг яралтай эмчилгээ хийх хэрэгтэй. Хамгийн сүүлд 2013 оны манай Оном сангийн судлаачдын хийсэн тооцоогоор бол 150 орчим мянган хүн элэгний Ц вирусын алдартай байгаа. Архаг алдартай. Энэхүү Вирпасимыг Америкийн нэгдсэн улсын Элесансис компани лицензээр хийж байгаа. Дэлхийн 110 оронд худалдаалах эрхийг нь өгсөн. Монгол улсад хамгийн их ям дүнээр оруулах зорилготой байгаа юм а. Элэгний Ц вирусын эсрэг бүх нийтээрээ тэмцэж өвчнөөсөө салах гэсэн ард иргэдийн хүсэл сонирхол их байгаач эмчилгээний зардал өндөр байгаа нь хамгийн хүндрэлтэй асуудал юм. Энэ төрлийн эмчилгээний өртгийг бууруулах тал дээр мэргэжлийн холбогдох байгууллагын арга зам эрэлхийлсээр байгаагийн нэгэн илэрлэл нь энэхүү элэгний Ц вирусын эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас 80 хүртэлх хувиар хөнгөлөхөөр болж байгаа явдал юм. Монголчууд маань бол нэгдүгээрт бол 300 гаруй мянган төгрөгөөр нэг курс эмчилгээг хийх боломжтой болж байгаа. Хуучин бол одоо 800 мянган төгрөгөөр авчулна шүү дээ монголчууд нэг курс эмчилгээг. Тэгэхээр өөрөөр 2.5 дахин бид нэр хямдруулж чадсан. Болж игэл энэ нэмийг ахаад 80% хямдруулахын гэсэн ийм зорилгын төлөө бид нэр явж байна. Вирпасимыг Улаанбаатар хот болон орон нутагт байгаа Монсын аль ч эмийн сангаас эмчийн жороор худалдан авах боломжтой дээр элэгний Ц вирусын эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас 80 хүртэлх хувиар хөнгөлтөө авах боломжтой. Хамгийн чухал нь эмийг эмчийн заавар хяналтын доор хэрэглэх ёстой. Эмийг олгосон тухай мэдээллийг цахим сүлжээ ашиглан бүртгэл судалгаа явуулж давхар хяналтаа олгож байгаа гэдгийг сануулж байна. Өнөр бүл төвийн хүүхдүүдийн одоо амьдарч байгаа байр сууцыг шинжил засварлахын тулд ойролцоогоор 3 тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байгаа талаар энэ төвийнхэн өнөөдөр мэдээлэл хийсэн юм а. Улс орны эдийн засаг хүндрэлтэй байгаа, гэхдээ төсөв хэцүү байгаа гэд томчууд бидний бас шийдвэр гаргагчдын дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байдаг. Асрах төвийн хүүхдүүдийн амьдрах орчин нөхцөлийг сайжруулахад дөрвтэй хөрөнгө оруулалт хийх цаг болсон гэж эднийхэн үзсэн байна. Од гариг охин 6 гаруй настайдаа хүүхэд асрах төвд иржээ. Түүнээс ягаад энэ төвд ирэх болсон хэцүүхэн түүхийг нь харин асууд сүрхэлсэнгүй. Энд иржсэн үеэ санддаг. Өөр жоохныхаа нэг багш намайг орж ихэд миний үзснийг амар хөөрхөн багш инээмсэгээ надад чихэр өгж байгаа би тэрийг амар тооцсон.
Энэчлэг оруулаад од гариг охин энэ төвд 11 жил амьдарч байна. Ирэх хавар сургуулаа төгснөө. Хичээлдээ шамдаж бас төвийнхөө нарны охид хамтлагт бүжгэлдэгэ. Алт мөнгөн медальтай. Түүний мөрөөдөл том болоо 2 давхар тохилог сайхан дулаахан байртай болж халуун ам бүлээрээ амьдрахыг хүсдэг. Хэрвээ чинэлэг амьдралтай болчвол 11 жил амьдраад ирэх жилээс гарах энэ төвийн дүү нараа тоглоомын өрөө, телевиз үздэг дулаан, танхим, бас охтуудад нандин зүйлээ хадгалах, шүүгээ сав, халуун усанд орох тохилог өрөө гэд олон зүйл хийж өгөхийг хүсдэг. Ихэнх нь өрөөндөө зурагтай болохыг хүсдэг шүү дээ. Зурагтай болно. Тэгэл заримуд нь компьютертэй болмоор байна гэл. Эмэгтэй хүүхдийн нэг юм талтай шкаф бидэж нэг жижиг нь суугаад байдаг. Тим юмтай болмоор ингээл октод тим юм рүү хүсэж. Тэгэл энийг бодвол арай тоглоо тэгэл илүү гоё. Арай зохимжтой нэг тийм хүртэл. Агасыг чаддсан шүү дээ. Энэ бол бусад айлын охид шиг түүнд байхгүй зүйлтэйгээ болчих юмсан гэсэн охины мөрөөдөл. Энэ төвийн хүүхдүүд өөрөөндөө ихэвчлэн дөрвөлэн амьдардаг. Нэгийн шүүгэнд хувцаа хийн. Аав ээжийн зураг хүрэг гээд хамгийн нандин эд зүйлс эсвэл өөрийнхөө дэвтэр ном, тэмдэглэлийн дэвтрээ хийчих ширээ шүүгээ гэж байхгүй. Нийтийн бие засах газар усанд орох өрөө гээд энд гэр бүлийн орчин хүүхдүүдэд мэдрүүлэх, тэр орчин бүрдүүлэх гэхээр нөгөө л төсөв мөнгөн дээр очоо гацдаг. Уулын жилийнхэн төсөв 2 тэрбум төгрөг, үнээс 1 тэрбум төгрөг нь ажлагчдын цалинд. Тогтмол зардал 155 сая хоол хүнс бичиг хэрэг хувцас унаа тээвэрт 840 сая төгрөг гээд тэгээ үлдсэн 28 сая төгрөг нь тэтгэвэр тэтгэмжийн зарцуулагддаг. Хэрвээ ийм төсвөөр ажиллаад байх юм бол од гариг шиг 100 хүүхдийн хүсэл мөрөөдлийг биелүүлж байр сууцыг нь шинчилж хизээж чадахгүй. Анхнаасаа энэ байр бол 74 онд энэ байгууллага байгуулагдсан. Тэгээ анхнаасаа дотор байрны зориулалтаар байгуулагдсан учраас одоо бидний одоо хүсэж байгаа тэр гэр бүлтэй дүүцгүүц орчин гэдэг нь бол энд үнэхээр байх боломж байхгүй байгаа. Ядаж 3 давхар нэг өрөө тийм ээ нэг одоо галтгооныхоо өрөөтэй, унтлагын өрөөтэй, зочны өрөөтэй нэг ийм одоо орчин бий болчихвол үнэхээр сайн байгаа байхгүй. Тэгэхээр ийм байрлал байшинг байгуулах төсөв хөрөнгө зайлшгүй шаардлагатай байна. Гадныхын энэ төвийн хүүхдүүдэд тусламжийн гараа байнга сунгадаг. Гэхдээ тэд хувцас, хоол хүнс, хичээлийн хэрэгсэл ихэвчлэн өгдөг. Хүний өгсөн бэлгийг ийм тэмгээ бэлэн мөнгөөр авъя гэх эрх байхгүй. Ийм дулсал юм бол улстай ганц байдаг энэ төвийн хуучин барилгыг шинчилж, энд Монголын ирээдүй болсон багчуулын нэгэн хэсэг амьдарч, өсөж том болж байгаа гэдгийг битгий мартаасай. Зориултын дулаахан хүүхэд амьдрах 3 давхар байр барих 3 тэрбум төгрөгийн асуудлыг шийдэж өгөөсэй гэдгийг энэ төвийн удирдлагууд хүсэж байлаа. Баянзүрх дүүргийн цэцэрлэгийн багш нар дэлхийн гаруугах өдрийг тохиолдуулаад өөрсдийнхөө туршлагыг одоо солилцсон байгаа. Энэ тухай сурвалжлагыг одоо үзэгч та бүхэн түргэе. Дэлхийн гаруугах өдрийг тохиолдуулан Баянзүрх дүүргийн цэцэрлэгүүдийн дунд эрүүл бие цэвэр гар аян зохион байгуулагдлаа. Аяны хүрээнд хүүхэд хөгжүүлэх үйл ажиллагааны шилдэг туршлагаа солилцлоо. Цэцэрлэгийн эмч болон туслах багш нарын хувьд үзүүлэг сургалт зохион байгуулсан юм. Энэ эрүүл бие цэвэр гар гэсэн сэдвтийн үйл ажиллагаа маань биднэрт одоо бие биенээсээ туршлага солилцох тэгээд хүүхдүүдэд одоо шинэ сургалтын сонирхолтой хэлбэрээр хийсэн шинэ сургалтын хэрэглэгдэхүүнүүдээр хөгжүүлэх үйл ажиллагаагаа явуулахад их ач тустай тийм үйл ажиллагаа болж байна. Тэгээд бид нар одоо ийм үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Баянзүрх дүүргийн боловсролын хилтэс, халдвар төвчин судлалын үндэсний төв, дэлхийн зүүн олон улсын байгууллага, дайрах орон нутгийн хөгжлийн төв, түүчилэгч бүсийн цэцэрлэгүүд оролцсон аяны хүрээнд шилдэг бүтээлийн үзэсгэлэн дэлгэгдлээ. Цэцэрлэгүүд дээр очих юм бол багш болгонд л өөрийн гэсэн нөөц боломж зөндөө олон бүтээлүүд байгаа. Яг энэ өнөөдрийн үзэсгэлэн бол манай Баянзүрх дүүргийн төрөмчийн 39 цэцэрлэгтэй 39 цэцэрлэгээс зөвхөн нэг сургалтын хэрэглэгдэхүүнийг л бид энэ үзэсгэлэндээ авчирсан байна. Тэгээ энэ үзэсгэлэнгээрээ дамжуулаад туслах багш нарыгаа оролцуулаад за энэ үзэсгэлэнгээс манаас нөгөө шилдэг бүтээлүүд тэгээ бие биендээ харилцан туршлага солилцож байгаа юм давуу талтай. Баянзүрх дүүргийн хэмжээнд улсын 30 гаруй, хувийн 100 гаруй цэцэрлэгвээ. Цэцэрлэгүүдийг 6 бүсэд хуваасан байна. За энэ удаад түүчилэгч бүсийн цэцэрлэгүүд ийхүү сайн туршлагаа солилцлоо. Бүгд найрамд Турк улсын ерөнхий сайдын дэргэдэг Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлагийн Улаанбаатар хотын төлөөлөгчийн газраас хөгжлийн бэрхшээлтэй 6 иргэнд иж бүрэн тавилгатай Монгол гэрийг 1 сарынхан хүнсний хэрэгцээтэй барааны хамт
тусламж олгож өгсөн байна. За Буянбат төрийн бас байгууллагаас өөрийнхөө гишүүд мөн амьдралын боломж нөхцөл тааруу хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тусламж үзүүлэх хүсэлтийг Туркийн хамтын ажиллагааны зохицуулахыг янзлагт гаргасан юм байна. Энэ хүсэлтийн дагуу мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны судалгааг үндэслээд амьдралын нөхцөл боломж үнэхээр тааруу байдаг ажил хөдөлмөр эрхлэх чадваргүй 6 өрх айлд эдгээр 9 хүүтэн эхлэхээс өмнө Монгол гэр өгч мөн хүнсний тусламжийг үзүүлжээ. Тусламж авч байгаа иргэд хараа болоод сонсголын бэрхшээлтэй зарим нь бүр хэвтэрд байдаг тухай ярьж байсан юм а. Тэд өнөөдрийг хүртэл өөрийн гэсэн гэр оронгүй явсан учраас айлын хажууд эсвэл хамаатан садангаараа хоног төрүүлдэг байсан байна. Гадаа 30 хэмийн хүүтэнд зуны дам байшинд амьдарч байсан гэд гэр зайлшгүй шаардлагатай байсан иргэдийг энэ тусламжинд хамруулсан байна. Тусламжийн нийт санхүүжилт 10,000 ам доллар байжээ. Одоо үзэгчид та бүхэнд олон улсын амьдралд өрнөж байгаа үйл явдлаас манай тоомч цогтоогийн бэлтгэснээр хүргэе. Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын үндэсний аюулгүй байдлын хороо Клинтон эх орноосоо урвсан хэрэгт буруутай гэж үзсэн байна. Америкийн нэгдсэн улсын маргаантай мужуудад Трампын нэр хүнд өсөж байна. Өмнөд Солонгос ерөнхийлөгч Пак Кинхогийн найз Чой Сун Силийг баривчлалаа. Шанхай хамтын ажиллагааны гишүүн орнуудын ерөнхий сайд нарын уулзалт Бишкек хотод болж уулзалтын дөнгөгийн баримтчигт гарыг үзүүллээ. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх Парисын тохиролцоо өнөөдрөөс хүчин төгөлдөр үйлчилж эхэлж байна. За үзэгчдээ орой минь дүргий өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнөсөн үйл явдал мэдээллээс та бүхэндээ хүргэе. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчид ардчилсан намаас нэр дэвшин өрсөлдөж байгаа Хиллари Клинтон үндсэндээ эх орноосоо урвсан хэрэгт буруутай гэж Конгрессийн төлөөлөгчдийн танхимын үндэсний аюулгүй байдлын асуудал эрхэлсэн хорооны дарга Майкл Маккол мэдэгдэж байгаа юм а. За тэрээр Хиллари Клинтон төрийн нарийн бичгийн дарга байхдаа хувийн цахим шуудангийн хаягаа ажил хэрэгтээ ашиглаж нууцын зэрэглэлд хамаарах мэдээлэл дамжуулж байсан гэх шуугиантай холбогдуулан ийм тайлбар мэдэгдэл хийж байна. Холбооны мөрдөх төвчний дарга Джеймс Коми өмнө нь надад хэлж байсанчлан Америкийн нэгдсэн улсад таагүй ханддаг гадны улс орнууд Клинтоны хувийн шууданд нэвтэрч нууц мэдээлэл авсан байж болзошгүй гэж Маккол Fox News телевизэд өгсөн ярилцлагадаа зохон бэмдэглэж байх юм. Энэ бүгд юуг харуулж байна гэвэл Хиллари Клинтон нууц мэдээлэлтэй харьцах, нууц мэдээллийг хамгаалах аюулгүй байдлын протоколыг зөрчсөн. Бусад улс орн түүний серверээр дамжуулан нууц мэдээлэл авсан тул Хиллари Клинтоныг эх орноосоо урвсан гэж үзэхээс өөр аргагүй. Энэ хүн зөвхөн өөрийгөө төдийгүй мөн хөлийн чандад ажиллаж байгаа нууц ажилтнуудын амь насанд аюул учрууллаа гэж Майкл Маккол үзэж байгаа юм байна. За мөн дөнгөж саяхан л бүгд найрамдах намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэрээ дэвшүүлэхээр өрсөлдөж байсан Сенач Тед Круз хүртэл одоо Хиллари Клинтоныг шүүмжилсэн мэдэгдэл хийлээ. За энэ хүн Клинтоныг шүүмжлээ зогсохгүй мөн Америкийн нэгдсэн улсын хууль зүйн сайд ерөнхий прокурор Лорет Линчийг Клинтонтой холбоотой шуугианы үеэр баримталж байгаа байр суурьнаас нь болж огцорхыг шаардж байгаамаа. Дональд Трампын нэр хүнд маргаант мужуудад улам бүр өссөөр байна. Америкийн нэгдсэн улсад намуудын дэмжигчдийн тоо ижил тэнцүү мужуудыг маргаант муж гэж нэрлэдэг юм байна. За тус улсын түүхэнд эдгээр мужуудад явагдсан сонгуулийн үр дүн өрсөлдөөнийг нэг тийш нь болгож байсан түүх бас нэг бус удаа тохиолдож байсан байгаа юм. За Флорида муж хамгийн маргаантай мужид тооцогддог. За энд одоо Трамп өөрийн өрсөлдөгчөө бараг 2% төрүүлж яваа. За тэгээд Флоридчууд цагаан ордон Клинтоныг хэд их дэмжиж байна хэмээн үздэг учраас магадгүй энэ сонгуульд Трампыг дэмжих асуудал бас үзэгдэж харагдж байгаа юм. За дээрээс нь сүүлийн үед Хиллари Клинтоны баруун гар болох туслах Хума Абедин исламын ертөнцийн нөлөө бүхий хүмүүстэй холбоотой тухай мэдээ цацагдж байна. За тухайлбал Абединий гэр бүлийн одоо найз гэгдэх Абдулла Амар Нассиф гэдэг хүн Сауди Арабын хааны гэр бүлтэй нэлээд ойр харилцаа холбоотой. За магадгүй энэ хүн бас Аль-Каидатай хүртэл холбоотой байж болохыг үгүйсэхгүй байгаамаа. За Хума Абедин өөрөө 10-аад жил Сауди Арабын нэгэн сэтгүүлд ажиллаж байхдаа Америкийн нэгдсэн улс 9-р сарын 11-ний халдлагад өөрөө буруутай гэж бичиж байсан ийм хүн юм байна. За мөн Америкийн зарим хэвлэл мэдээллийн хэрэгслэр Хума Абедин Египтийн лалын яхан дүүс намынхантай холбоотой тухай бас бичиж байх юм. За одоо Америкчууд дунд ийм с 'жиг бүхий үнийг төрийн департаментад ажиллуулж нууц материалд нэвтрхийг зөвшөөрж байдаг гэсэн яриа маш ихээр яригдах болж байна.
За энэ бол Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогод занал хийсэн зүйл гэж бас ярьж байгаа юм. За энэ бүгдээс үзэхэд Америкийн нэгдсэн улсад сонгуулийн өрсөлдөөн одоо л жинхэнэ оргил үедээ хүрч байгаа нь тодорхой бөгөөд илт харагдаж байгаа юм. За тухайлбал ерөнхийлөгч Обама төрийн тэргүүний үүрэгт ажиллаа умартаж Клинтоныг ухуулан сурталчлах ажлаар эх орноороо хөндлөнгуулд наачаас давхиж байна. За тэрээр ийхүү явахдаа би Хиллари Клинтоныг маш сайн мэднэ. Хэрвээ би энэ хүний шудраг гэдэгт итгэж эргэлзэж байсан бол тэрнийг ингэж дэмжих үү гэж мэдгдсэн ч гэлээ сонгогчид дунд Клинтонд эргэлзэх явдал өснө нэмэгцээр байгаамаа. Өмнөд Солонгосын прокурорын газар тус улсын ерөнхийлөгч Пак Кын-хэгийн найз авилгын томоохон шуугианы гол хэрэгтэн болсон Чой Сун-силийг баривчилсан тухай Ренхап агентлаг уламжилж байна. За энэ эмэгтэйг Сүүл хотын тойргийн шүүхээс өгсөн зөвшөөрлийн дагуу ийхүү баривчилсан байна. За эндээс ирж байгаа мэдээгээр шүүх прокурорын газраас тулгасан зэмийг за мөн Чой Сун-сил эд мөрийн баримтыг устгаж болцсогүй гэснийг үндэслэж ийхүү баривчлах зөвшөөрөл өгсөн байгаа юм байна. За өмнөд Солонгосын прокурорын газар энэ 7 хоногийн ихээр Чой Сун-силийг байцааж мэдүүлэг авсныхаа дараа тэрнийг саадуулсан бөгөөд шүүхээс албан ёсоор баривчлах зөвшөөрөл эрхийг хүлээж байсан юм а. За өнөө өглөө ерөнхийлөгч Пак Кын-хэ дахин ард түмнээсээ уучлалт гуйж найзтай нь холбоотой хэрэгт мэдүүлэг өгөхөд бэлэн гэдгээ илэрхийлсэн ч гэлээ өөрийнх нь эсэргүүцлийн жагсаал цуглаан зогсохгүй энд тэнд үргэлжилсэн хэвээр байгаа юм. За ийхүү хатагтай Пак Кын-хэ одоо хууль сахиулах байгууллагт мэдүүлэг өгч байгаа өмнөд Солонгосын анхны ерөнхийлөгч болж таарч байна. За Пак Кын-хэгийн найз Чой Сун-силийг нөлөөгөө ашиглаж өмнөд Солонгосын том компаниудаас өөрийнхөө 2 санд хандив авсан хэрэгт буруутгаж байгаа. За зарим мэдээгээр энэ нэмэгтэн 2 сангаар 53 компаниас цуглуулсан 80 тэрбум вон буюу ойролцоогоор нэг $72 сая дамжсан гэж байгаа юм. За Чой Сун-сил энэ мөнгөний зарим хэсгийг хөлийн чандад өндөр үнэтэй үйл хөдлөх хөрөнгө худалдаж авахд за мөн охиныхоо сургуулийн төлбөрийг төлөхөд ашигласан байж болох талтай юм байна. Харин ерөнхийлөгч Пак Кын-хэг 40 жил найзалж байгаа найздаа төрийн хэрэг хөндлөнгөөс оролцож өөрийнхөө хэлэх үгийг засварлаж нууц мэдээлэл дамжуулсан. За ингэснээр түүнд төр улсын хэрэгт төрч бодгоо одоо улс орны эдийн засгийн байдалд одоо нөлөөлөх боломж олгосон гэх зэм тулгаж байгаамаа. За мөн зарим мэдээгээр Чой Сун-сил төрийн хэрэгт оролцоогүй ч гэсэн зарим нэг боловсон хүчний томилгоонд нөлөөлж ерөнхийлөгчийн тамгын газрын ажилд бас хөндлөнгөөс оролцдог байсан бололтой юм. За мөн өчигдөр прокурорын газар ерөнхийлөгчийн туслах байсан Чон Хо Соныг баривчилсан байгаа. За энэ эмэгтэйг Чой Сун-силд нууц мэдээлэл дамжуулсан хэрэгт буруутгаж байгаа юм байна. За тэгэхээр Тэгцуур одоо өмнөд Солонгосын прокурорын газар энэ шуугаан тарьсан хэргийг мөрдөн шалгах мөрдөн байцаагчдын багийг өргөдгөх шийдвэр гаргаад байна. За ямар ч байсан прокурорын газар энэ ноцтой хэргийг улс суурьтай мөрдөн шалгахын тулд өөрт байгаа бүх нөөц бололцоогоо бүрэн ашиглахаар шийдэж байгаа юм байна. За энэ хэргийг 22 мөрдөн байцаагч шалгаж байсан бол одоо тэдний тоог 31 болгон тэлсэн байна. За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орны ерөнхий сайд нар Бишкекийн дээд хэмжээний уулзалтын дүнгийн баримт бичгийг хэлэлцэж батллаа. За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын ерөнхий сайд нарын зөвлөлийн 15 дахь удаагийн хуралдаан 11 шийдвэрт гарын үсэг зурснаар өндөрлөж байгаа юм. За тодруулах юм бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын 2017 оны төсвийг баталж олон талд худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх явцыг хэлэлцэж за мөн 2015 оны санхүүгийн тайлан сонсож хэлэлцэж баталсан юм а. За мөн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хөгжлийн банк байгуулах ажлыг цаашид үргэлжлүүлэхээр тохирсон бөгөөд 2017-оос 2021 онд хэрэгжүүлэх төслүүдийг хэрэгжүүлэхэд чиглэсэн үйл ажиллагааны арга хэмжээний жагсаалтыг бас хэлэлцэж баталсан байна. За мөн ерөнхий сайд нар 2016-аас 2020 онд шинжлэх ухааны техникийн салбарт хэрэгжүүлэхээр тохирсон хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд дэмжлэг болох арга хэмжээний төлөвлөгөөг бас хэлэлцэж баталсан байна. За үүнээс гадна Шанхай хамтын ажиллагааны байгууллагын нарийн бичгийн дарга нарын газрын шинэ бүтэц зохион байгуулалтыг батлахын зэрэгцээ нарийн бичгийн дарга нарын газраас хийх ажлын хуваарийг бас хэлэлцэж баталсан байх юм а.
За Шанхай хамтаа ажиллагааны байгууллагад гишүүнээр элсэх хүсэлтэй орны тоо сүүлийн үед нэмэгдэж байгаа нь энэ байгууллага олон улсад ямар их нэр хүндтэй болж байгааг харуулж байгаагийн дээр энэ этхэг Пакистан улсыг нэг их удахгүй тус байгууллагын гишүүнээр элсүүлэх гэж байгаа нь Шанхай хамтаа ажиллагааны байгууллагын чадамж өсөн нэмэгдэхэд шууд нөлөөлнө гэдгийг олон улсын шинжээчид судлаачид хэлж байгаамаа. За уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх Парисын тохиролцоо өнөөдрөөс хүчин төгөлдөр үйлчилж эхэлж байна. За энэ тохиролцоо бол агаар мандалд хүлэмжийн хийн хаягдыг багасгах чиглэсэн олон улсын цоошинд баримт бичиг буй юм байна. За өнгөрсөн онд Франц улсад болсон нэгдсэн үндэсний байгууллагын баг хурлаар 190 орон нутаг дэвсгэр хэлэлцэж баталсан энэ тохиролцоог одоогийн байдлаар нэг 60 орон хэлэлцэж батламжлаад байгаа. За энэ тохиролцоогоор хүлэмжийн хийн хаягдыг дэлхийн нийтээр багасгаж энэ зууны 2 дугаар хагас гэхэд тэг болгох маш том зорилт тавьсан байгаа. За Парисын тохиролцоо өмнөх Киотогийн протоколоос ялгаатай нь Парисын тохиролцоог дэлхийн том жижиг гэлтгүй бүх улс орон дагаж мөрдөх ёстой бол Киотогийн протокол зөвхөн аж үйлдвэр өндөр хөгжсөн улс орнуудад хамаарч байсан юм а. За бид та бүхэндээ өнөөдөр дэлхийн дахинд болон олон улсад өрнсөн үйл явдлаас хүргэлээ. Одоо үзэгч та бүхэнд спортын үйл амьдралын хамгийн сүүлийн үеийн мэдээллээс хүргэе. Оройн дүргийн эрхэм үзэгчтэй та бүхэн амралтаа тухтай сайхан өнгөрүүлж байна. Өдөр тутмын спортын мэдээ хэлж байна. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод үргэлжлэн явж байгаа Дэрэн цом 2016 олон улсын футзалын тэмцээн өнөөдөр 3 дахь өдрөө уян тухай спортын ордонд үргэлжлэн явагдлаа. Энэ удаагийн тэмцээнд Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улсын 38 багийн тамирчид 5 насны ангилалд ур чадвараа сорж байна. Монголын хөлбөмбөгийн шилдэг баг Дэрэн клубын нэрэмжит футзалын олон улсын тэмцээний хагас шигшээд өрсөлдөх багууд тодорлоо. Тэмцээний медалийн өнгө хувиргах тоглолтууд маргааш буян тухай спортын ордонд болно. За 11 хүртэлх насны ангилалд A хэсгээс арвис Дэрэн багууд медалийн төлөө өрсөлдөх эрхээ авсан бол B хэсгээс Сэлэнг пресс Динамо Иркутск багийн хөвгүүд шалгарлаа. Харин 12-оос 13 насны хагас шигшээд Монголын Хоромхон Хараацай арвис болон бүгд найрамдах Хятад улсын 90 хотын Шонхор баг үлдсэн байна. За өсвөрийн 15 наснд A хэсгээс Дэрэн Сэлэнг пресс, B хэсгээс Ирхэс Эрчин багууд маргааш медалийн төлөө тоглоно. Дэрэн Кап 2016 тэмцээний хамгийн чансан өндөр ангилал болох насан туршидтэд тэмцээний аваргын цомыг хамгийн олон удаа өргөсөн Дэрэн клуб, Прайд улсын Улаанбаатар хотын 4 удаагийн аварга, Оросын холбооны улсын футзалын лигийн шилдэг баг Лара, Улаанбаатар хотын Сэлэнг пресс, Улаанбаатар унгнууд зэрэг 4 баг шалгарсан юм а. Буян тухай спортын ордон зохиогдож байгаа футзалын олон улсын тэмцээнд 17 клубын 38 баг өнөөдөр 4 дахь өдрөө ур чадвараа сөрөн өрсөлдсөн. За 2010 оноос хойш тасралтгүй зохиогдож байгаа Дэрэн Кап тэмцээн эрг нэм гарагт хөндөрлөнө. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбоо Монголын сагсан бөмбөгийн холбооноос хамтран зохион байгуулж байгаа 21 аймгийн лигийн аварга шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээний эхний тоглолтууд өнөөдөр боллоо. Сагсан бөмбөгийн холбооны 21 аймгийн үндэсний лигийн тэмцээний эхний тоглолтууд өнөөдөр спортын дугаартанд эхэллээ. За 2 дахь жилдээ зөвхөн эрэгтэй багуудын дунд болж байгаа энэ тэмцээнд 12 аймгийн шигшээ баг энэ удаад зүүн болон баруун бүс багтан өрсөлдөж байна. За 21 аймгийн үндэсний суперлигийн тоглолтын салхийг A хэсэгт багтсан Баян хонгор, Үүр хангай аймгийн багууд хаглах бол Увс аймгийн баг Эрдэнэтотын Иконтой, Архангай аймгийн Алтан дорнод Дайчт баг, Төв аймгийн Төв ургацтай тус тоглоно. Тэмцээний онцлогоос дуулгахад Эрдэнэтотын Икон баг Америкийн нэгдсэн улсаас 205 см өндөртэй Андре Винстоныг легионер тамирчнаар хүрээд байна. Мөн үндэсний өвхийн улсын аварга Мөнхбат Увс аймгаас хоригдох бол Азийн оюутны аварга Дархан төгс, Азийн элсний наадмын мөнгөн медальт Цэрэнбаатар нар Өвөр хангай аймгийн багт нэгджээ. Аймагуудын шилдэгүүдийн өрсөлдөөний зүүн бүст Хэнти Бэг, Сүхбаатар, Дундгов, Өвөр хангай, Төв ургац, Эрдэнэт Икон зэрэг багууд багтсан байна. Зарим баруун бүст Увс, Баян үлгээд, Баян хонгор, Завхан Ховд Алтай аргал, Хөвсгөл, Харангайн Алтан дорнод Дайчт багууд тус хуваарлагдсан юм а. Тэмцээний албан ёсны нээлт ирэх лав гарагт болох өгөөд тоглолтууд өнөөдөр эхэлж ирэх 2017 оны 2 дугаар сар хүртэл үргэлжлэх юм а. Өнөөдөр Улаанбаатар хотын олсон тэмцээн уралдаан үйл явдлын бусад мэдээлэлд үзэгч та бүхний анхаарлыг хандуулж байна. Монголын хөлбөмбөгийн үндэсний шигшээ баг өчигдөр AFC Solidarity Cup тэмцээний хүрээнд ихний тоглолтоо Макао улстай хийсэн. За тоглолтын 10 дахь минутанд Монголын шигшээ багаас сүүн төрж 20 орчим метрээс цохин оноос олгох төгсөнч за энэ товтлогооны дараагаар Макао улсын багаас товтлогч Николас Тара ихний голыг оруулсан.
Хариу голыг Монголын багаас хүрхрээ дээдлигийн шилдэг хагас хамгаалагч төгөлдөр 29 дахь минутанд зүүн хөлөгийн гоёмсог цогцолтоор хийж тоог тэнцүүлээд байлаа. За тоглолтын шийдвэрлэх үед манай хаалгачийн гаргасан алдааг эсрэг угаагаас мөн л товтлогч Николас Тара ашиглаж дахин нэг голыг оруулсан юм а. Улмаар тэд энэ давуу байдлаа үндсэн цаг дуустал хадгалж чадсанаар Монголын шгшээг Макаотой хийсэн 10 дахь тоглолтод хожигдлоо. За Монголын үндэсний шгшээг Макао улсын багтаа өнгөрсөн 7 дугаар сард Зүүн Азийн аврах шалгаруулах тэмцээний урьдчилсан шатанд тааран тоглоход 2-2-оор тэнцэж байсан билээ. Коболсын нэр төвсгөж Хосе Мартин нэрмжид нийслэлийн 52 дугаар сургуулийн волейболын өсвөрийн аврах шалгаруулах тэмцээн боллоо. За өсвөрийн волейболын тэмцээн 2 өдрийн турш үргэлжилж өнөөдөр медальтнууд тодорсон байна. За энэ сургуульд олон улсын хэмжээний мастер Пүрэв Очир спортын мастер Батэрдэн буян дэлгэр сонин цэцэг тэргүүтэй биеийн тамирын 8 багш ажилладаг. За багш нарын зүгээс багийн спортын төрлүүдээр хүүхд багцчуудыг хичээллүүлж улс олон улсын чанартай тэмцээн оролдоонуудаас тогтмол медаль хүртдэг. Тухайлбал Дулаан 2020 хөлбөмбөгийн улсын аврах шалгаруулах тэмцээнээс алтан медаль, Сагсан бөмбөг волейболын өсвөрийн улсын аврах шалгаруулах тэмцээнүүдээс мөн медаль хүртэж, Америкийн нэгдсэн улсад болсон олон улсын тэмцээний хүрэл медаль, Оросын холбооны улсын Бурайд улс, бүгд найрамдах Хятад улсад болсон олон улсын чанартай тэмцээнүүдээс тус медаль хүртэж байжээ. Чингэлтэй дүүргийн боловсролын хилцээний зорилттой ажлын хүрээнд дүүргийн тэргүүний 56 дугаар цэцэрлэгээс волейболын тэмцээнийг нийт эцэг эхчүүдийнхээ дунд зохио явууллаа. За сургуулийн өмнөх боловсролын байгууллагын багш удирдах ажилтнууд эцэг эхчүүдийн тэмцээнд нийт 10 баг оролцлоо. За мөн энэхүү тэмцээнд Хинтээ аймгийн Мөрөн сумын цэцэрлэгийн хамт олон удирдах ажилтнууд оролцож нөхөрсгөөр өрсөлдсөн байна. Холимог багийн тэмцээний тэргүүн байрын тамирчид алтан медаль шилжин явах цомын эзэн болсон юм. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн улирлын тойргийн тоглолтод үргэлжлэн явж байна. Мөсөн талбайд Нью-Йорк Рейнжерс Эдмонтон Ойлерс багийн тоглолт болж энэ тоглолтод 5-3 ярцаатай Рейнжерс өрсөлдөгчөө хоцсон байна. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн мөсөн талбайд Нью-Йорк Рейнжерс Эдмонтон Ойлерс багийн тоглолт боллоо. Алдарт Мэдисон Сквер Гарден ордонд болсон энэ тоглолтыг 18,000 гаруй хоккей орхотнууд үд сонирхсон байна. За энэ тоглолтод Рейнжерс өрсөлдөгчөө 5-3 ярцаатайгаар хоцсон байна. Эхний голыг Эдмонтон Ойлерс багийн товтлогч Ньюжент өрсөлдөгчөөгийн хаалганд оруулсан байна. За энэ удаад тэрээр Эверли Макдэвид нарын дамжуулалтаар эхний голыг 6 дахь минутанд оруулсан бол 8 дахь минутанд тэнцээний голыг Рейнжерсийн товтлогч Хейс, Шей Грабнер нарын дамжуулалтаар оруулсан байна. За энэ тоглолтод нийт 8 гол орсон. За энэ тоглолтод Рейнжерс клуб өрсөлдөгчөө 5-3 ярцаатай хоцсон байгаа. Энэ тоглолтын гол баатар Рейнжерсийн тоглогч Кевин Хейсийн тоглолтод 2 ашигтай дамжуулалтыг өгсөн байна. За тэр энэ тоглолтын гол баатар тэрээр энэ өдрөлд мөсөн талбайд 11 тоглолтод оролцож 4 гол оруулж 6 ашигтай дамжуулалтыг өгöd байгаа маа. Энэ өдөр мөсөн талбайд Баффало Торонто багийн тоглолт боллоо. За тоглолтод 2-1 ярцаатай Торонто очсон байна. Торонто эхний голыг тоглолтын 1-4 дахь минутанд орууллаа. Торонтогийн тоглогч Марнер, багийн тоглогч Ван Римстайк, Бозок нарын дамжуулалтаар тоглолтын тооны ярцаг 4 дахь минутанд 1-1 ярцаатай болгосон байна. За энэ тоглолтын 2 дугаар үед мөн Торонтогийн тоглолтгоо ширүүлж тоглолтын гол баатар Марнер 21 дахь минутанд тооны ярцаг 2-1 ярцаатай болгож чадсан. Улмаар 25 дахь минутанд Баффалогийн тоглолтгоо ширүүлж Полню, Рейнхард Ларсон нарын дамжуулалтаар өөрийн багийн энэ нэг голыг оруулжээ. За энэ тоглолтод Торонто 2-1 ярцаатай хоцсон байгаа. За Торонтогийн гол тоглогчдын нэг Марнер энэ тоглолтын гол баатар гэж 2 гол оруулсан. Тэр энэ өдрөлд мөсөн талбайд 11 тоглолтод оролцохдоо 3 гол оруулж 5 ашигтай дамжуулалтыг өгöd байгаа маа. 1997 онд төрсэн 19 настай Канадын товтлогчид 1.80 см өндөр 73 кг хэмжээтэй энэ өдрөд багийн гол тоглогчдын үүргийг үүсгэж байна. Сагсан бөмбөгийн орхотнуудын анхаарлыг зүйсээр татдаг Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны удирдлагын тойргийн тоглолтуудын мэдээлэлс үзэгч та бүхэндээ хүргэж байна. Milwaukee Bucks Indiana Pacers багийн тоглолт болж энэ тоглолтод 125-107-гийн харьцаатай Milwaukee өрсөлдөгчөө хоцсон байна. Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны Milwaukee Bucks Indiana Pacers багийн тоглолт болсон байна. За энэ тоглолтод Milwaukee өрсөлдөгчөө 125-107-гийн харьцаатай хоцсон байна. За энэ тоглолтын гол баатар Milwaukee багийн Adetokounmpo байсан байна. Тэрээр энэ тоглолтод 27 он авч 7 удаа самбраас бөмбөг авч 9 ашигтай дамжуулалтыг өгсөн бол түүний багийн тоглогч Паркер 27 он авч 8 удаа самбраас бөмбөг авсан байна. За энэ тоглолтод Milwaukee Snell 14 он авсан байна. Өрсөлдөгч Indiana Pacers клубээс энэ тоглолтод хамгийн олон оноог Жорж авлаа. Тэр 23 он авч 6 удаа бөмбөг тасцсан бол багийн тоглогч Тиг 16 он авч 6 ашигтай дамжуулалтыг өгсөн байна. Европын сагсан бөмбөгийн шилдэг клубүүд оролцдог Евролигийн тэмцээний тоглолтууд үргэлжлэн явагдлаа. Евролигийн тэмцээнд шилдэг тоглолтыг үзүүлдэг Оросын холбооны улсын ЦСКА, Испани Реал Мадрид, Германы Бамберг клубүүд тус өрсөлдөгчөө хоцсон байна. Сагсан бөмбөгийн Евролигийн тэмцээнд өрсөлдөж байгаа Германы Бамберг, Италийн Милан клубын тоглолт болсон байна. За энэ тоглолтын хувьд нэмэлт цагт шийдэгджээ.
106-102-ийн харьцаатай Германы Бамберг өрсөлдөгчөө хожлоо. За энэ тоглолтын гол бодлого Бамберг клубын тоглогч Мели байсан байна. Тэр энэ тоглолтод 15 оноо авч 9 удаа самбраас мөнгө авсан бол багийн тоглогч Радашевич 14 оноог энэ тоглолтод авсан байна. За энэ тоглолтод Кюзер 9 оноо, Хекман 3 оноог авсан бол Милан клубээс энэ тоглолтод хамгийн олон оноог Жентил авсан байна. Тэрээр 18 оноог энэ тоглолтод авсан бол багийн тоглогч Хекман 15 оноо, Радулица 5 оноог авсан байна. Энэ өдөр Грекийн Олимпиакс Орсын холбооны улсын ЦСКА клубтэй тоглосон байна. Энэ тоглолтод ЦСКА клуб 81-75 харьцаатай очсноор энэ өдрлийн Евро лигийн тэмцээнд 5 дараалал очоод байна. Мир Дружба аренад болсон тоглолтод ЦСКА клуб өрсөлдөгчөө 6 онооны илүүтэй очсон. Тоглолтын эхнээс давмгааж 1-р үеийг 25-21 харьцаа 4 онооны илүүтэйгээр ЦСКА клуб хөшөөцөлж эхэлжээ. За энэ тоглолтод ЦСКА клубын гол тоглогчдын нэг Пикколо 23 оноо авч 9 удаа самбраас мөнгө авсан бол Жекс 15 оноо, Воронцович 11 оноо авсан байна. Харин өрсөлдөгч Грекийн Олимпиакс клубээс Принтиц 26 оноо авч 7 удаа самбраас мөнгө авсан бол Спанулис 14 оноо авч 7 удаа бөмбөг тасцсан байна. Испани Изааны клуб Реал Мадрид клуб Туркийн Галатасарай багтай энэ өдөр тоглолоо. За 90-81 харьцаатай Изааны клуб Реал Мадрид өрсөлдөгчөө хоцсон байна. За Реал Мадрид клубын Серхио Юл энэ тоглолтод 23 оноо авсан бол Руди Фернандес 13 оноо авч 6 ашигтай дамжуултыг өгсөн байна. Реал Мадридын шилдэг тоглогчдын нэг Айо энэ тоглолтод 10 оноо авчээ. Харин Туркийн Галатасарай клубээс энэ тоглолтод Мицу 17 оноо, Таис 14 оноо авч 8 удаа самбраас мөнгө авсан бол Шилб 9 оноо авлаа. Одоогоор Евро лигийн тэмцээн ЦСКА баг 5 хожолтой, Реал Мадрид клуб 4 хожил 1 хожигдолтой, Туркийн Фенербахче клуб 4 хожил 1 хожигдсон, Panathinaikos 3 хожил үзүүлэлтэйгээр Евро лигийн тэмцээнийг үргэлжлүүлж байна. Үзэгч та бүхэндээ манай оронд болон дэлхийд дахин тулж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээр бэлтгэгддэг спортын мэдээгээ үргэлжлээ. Үзэгч та бүхэн ирж байгаа амралтын өдрүүдээр спортоор хичээлэн хаягдахтай амарцгаарай. Одоо та бүхэнд цаг агаарын мэдээ танилцуулъя. Бүлгийн шөнтөө 3 хэмээх хүйтэн өдөртөө тэг хэм дулаан. Улаан гомд шөнтөө 7 хэмээх хүйтэн өдөртөө 6 хэм хүйтэн байна. Говьдод шөнтөө 5 хэм хүйтэн өдөртөө тэг хэмээн дулаан. Алтайд шөнтөө тэг хэм өдөртөө 1 хэм дулаан. Улаастад шөнтөө 5 хэм хүйтэн өдөртөө 1 хэмээн дулаан. Тосон цэнгэл шөнтөө 6 хэм хүйтэн өдөртөө 4 хэмээн хүйтэн байна. Баян хонгор шөнтөө 7 хэм хүйтэн өдөртөө 2 хэмээн дулаан. Мөрөнд шөнтөө 7 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Хатгалт шөнтөө 9 хэм хүйтэн өдөртөө 5 хэмээн дулаан. Цэцэрлэгт шөнтөө 4 хэм хүйтэн өдөртөө 3 хэмээн дулаан. Хар хоринд шөнтөө 4 хэм хүйтэн өдөртөө 5 хэмээн дулаан. Арва хэрд шөнтөө 3 хэм хүйтэн өдөртөө 4 хэмээн дулаан байна. Булганд шөнтөө 12 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Дархан хотноо шөнтөө 10 хэм өдөртөө 6 хэм хүйтэн. Эрдэнэ хотод шөнтөө 8 хэм өдөртөө 3 хэм хүйтэн. Чойрт шөнтөө 7 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан. Сүхбаатарт шөнтөө 11 хэм хүйтэн өдөртөө 6 хэм хүйтэн. Зүүн хараад шөнтөө 12 хэм хүйтэн өдөртөө 3 хэм хүйтэн байна. Зүүн модод шөнтөө 8 хэм хүйтэн өдөртөө 2 хэм хүйтэн. Багнуурт шөнтөө 13 өдөртөө 4 хэм хүйтэн. Шингэст шөнтөө 13 өдөртөө 6 хэм хүйтэн байна. Барууртад шөнтөө 9 хэм өдөртөө 2 хэм хүйтэн. Чавасанд шөнтөө 12 өдөртөө 6 хэм хүйтэн. Мандалговьд шөнтөө 6 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Далан залгадад шөнтөө 3 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Хамбогдод шөнтөө 2 хэм өдөртөө 12 хэм дулаан байна. Сайн шантад шөнтөө 7 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Замын өдөд шөнтөө 3 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Улаанбаатар хотноо шөнтөө 7 хэм хүйтэн өдөртөө 1 хэмээн хүйтэн байна.
Битээгийн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш амралтыг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.